Би хуучин байраа түрээслүүлэх гээд байгаа байхгүй юу? Гэхдээ яг түрээслүүлэхээс өмнө магадгүй нэг тийм хөнгөн косметик засварууд хийчихье гэж бодсон. Арай илүү тухтай. Тэгээ арай нэг юм амф гэсэн юм косметик юмтай байлгая гэж бодоод түрээслүүлэхгүй байлгаад байсан. Тэгээд өөрөө амжихгүй яваад байсан болохоор тэгээ байл одоо эргээ ботсон чи амар алдагдсан боломж өртөг байгаа байхгүй юм чи өөрөө. Энэ 7 хоногоос одоо тэр ажлыг хэрчмжүүлнэ. Би сайн нэг бригадын эгчтэй холбогдчихлоо. Очиж үзье гинэ юутаач. Тэгээд цаг тавлцсан хуучин байрлал гарах гэж байна. Би дүүгээ эргэж байна. Манай дүү нөгөө бялуу хийдэг байхгүй юу? Тэгээ сая цэргийн баяр Мартин 8-ын энтрээр ойрхон юу хийгээд нэм ажиллагаа болцсон кофе шоп түрээслээд тэгээд ийм галтгоог нь бол ашиглангаа, зайг нь ашиглангаа. Тэгээ захиалгаа шууд ингээ гаднаас хүмүүс шүү гаднаас орж ирээд эндээс авдаг. Үүний угаасаа нөгөө custom cake гэдэг болохоор гэрээс өгөөд идэв. Тэгээ намайг цоошлоогоор авцсан. Өчигдөр нүүлгээгүй үлдсэн байсан юмнуудаа шөнө хамаг юм аа баглж авч чичээд би амар тийм яг юм нүүх үйлдэл нь хийгээгүй байсан юм аа. Тэргэн л юмнуудаа түрээл авчиад байсан болохоос ш. Тэгтээ ингээд хамаг юм аа баглж аваад хитэ хайрцаг болгоод ирсэн чинь. Алаа. За тэгэхээр өдөржингөө энэ минийг одоо нэг янзалж хайтаахан болгондоо. Тэгээд хөдлөх гэж байгаа би 3 хайрцаг дөрөвтэй кала гэсэн тэмдэг лифтэндээ багтаж чадаагүй учраас авчирч чадаагүй нь 3 хайрцаг дөрөвтэй калагс маань хүрээд ирэх юм бол энэ дээр таарах гэдэг байгаа байхгүй юу? Гэхдээ энэ балконыг би нэг юм дүүргээд юм агуулгах шиг бол ашиглах сонирхол бол байхгүй байгаа. Амар ажихууч 7 хоног байх гэдэг байна. Өнөөдөр би Ижагийн байгуулж байгаа шинэ сургууль дээр очиж үзэх гэж байгаа байхгүй юу? Маа чиний микрофон. Өмнө ингээ холбоцсон байсан болохоор чи аяга амархан холбочихвоо сая. Үгүй ер нь нөгөө Ер нь гайгүй амархан юм. гайгүй амархан. Царайлаг болохоор нур дураа оруулчлаа бас. Царайлаг машины бүх сарж явъя. Тий гой гой бүх сарж явахаар шийдлээ бит хоёр. За манайх ингээд гоё хичээлийнхэн дундуур хоол гаргаж өгнө. Сууцгаагаад хэдүүлээ гоё ингээд өнөөдөр нөгөө sleep corner болон book club-ын багш нартайгаа гоё гоё сонирхолтой хичээлүүдийг сурцгаана. Манай одоо хамгийн гоё хэсэг бол ингээд өнгө айгуу чухал юм байна гэж ойлгосон. Хитрхи бэйжилсэн байгаад ерөнхийдөө Тэгэл энэ Яг гоо нөгөө тэгээд- ингээд учир нь олдсон шүү дээ. You add things to it. Тий. Тэгээд ингээд нэг авдар нэмсэн чинь их гоё юм өнгөтэй. Бага ангийн сурагчид маань болохоор дээшээ явна. Энэ хүртэл болохоор одоо манай воркшопынхан байна. Ханаас ирсэн мэдэхгүй байна. Зүгээр л UB cab-ын хүргэлт байна гээл хаалга төгшөөл тэгэл. Найзуудаа хэн чинь явуулсан бэ?